Ой мод нь агаар бохирдуулагч нүрс төрөгчийн хийг шингээж хүчил төрөгчийн хийг ялгаруулдаг ач тустай агарын бохирдлыг багасгадаг байгалийн цэвэрлэх байгууламж юм а. Тэгвэл мэдээллийн лавлах 1919-50 болон танаад мод тарий төрийн байгууллагаар хамтран ажиллах гэрээнд гарын үсэг зурлаа. 1919-50 гэдэг одоо мэдээллийн лавлах бол одоо бүх нийтээрээ мэддэг хүн болгон энэ рүү ханддаг энэ том мэдээллийн одоо сувагтай хамтран ажиллах гэж байгаа бол маш их таатай байна. За манайх бол 15 жилийн туршлагатай мод ургамал тарих арга аргачлалаас авахлаад одоо бүхэл одоо сургалт мэдээллийг бол хүмүүст хүргэж өгдөг тийм ээ. Тэгэхээр зэрэг одоо энэ том лавлах мэдээллийн төвөөр дамжуулаад бид нар хамтарч ажилласнараа бол одоо хэрэглэгчд маань шуурхаа мэдээлэл аван за мөн одоо мод ургамал тарих яг одоо энэ цаг хугацаанд нь тохируулсан одоо мэдээллийг бол энэ лавлахаас авахд боломжтой болж байгаа юм. Тэгээд энэхүү хамтын ажиллагааны хүрээнд мэдээллийн лавлах 1919-50-аас хэрэглэгчдэд дараах мэдээллүүдийг хүргэх юм. Үүнд мод ургамлын үр тарьц суулгацын үйлдвэрлэл худалдаа, зөвлөгжүүлэлт, цэцэрлэгжүүлэлт, ногоон байгууламж, ойжуулалт болон нөхөн сэргээлт, байгаль орчин экологийн сургалт, мод тарих зөвлөгөө зөвлөмж зэргийг авах боломжтой юм аа. За удахгүй хаврын мод тариалт эхлэх гэж байна. За иргэд болон байгууллагын хувьд бол энэ бүх нийтийн мод тарих хөтөлбөрөнд нэлээд идэвхтэй оролцдог болсон. За 1919-50 авлахын хувьд энэ мод үржүүлэг үрцэлгээ, за ойжуулалт, зөвлөгжүүлэлт гээд ногоон бизнесийн чиглэлийн одоо 500 гаруй байгууллага манай 19-50 авлахын мэдээллийн сандын бүртгэлтэй байдаг. Өнөөдөр одоо бид эдгээр байгууллагуудаас энэ танаад мод тарих төрийн бас байгууллагатай хамтран ажиллаж хэрэглэгчтэй мод тарих зөвлөгөө зөвлөмж арга аргачлал, за мод үйлдвэрлэл худалдаа зэрэг чиглэлээр одоо мэргэжлийн байгууллагын зөвлөмжийн дагуу хэрэглэгчдэд 24 цагийн турш одоо мэдээлэх боломж бүрдэж байгаа маа. Дэлхийн хураа газрын 31%-ийг ой мод эзэлдэг. Харин манай орны хувьд нийт газар нутгийн 11.8%-ийг л ой мод эзэлдэг бөгөөд ой мод нь хураа газрын бүх амьтан ургамлын амьдрах орчны 80%-ийг бүрдүүлдэг. Эрхэм үзэгч та бүхэн мод тарьж ургуулах, арчлах болон бусад зөвлөгөө зөвлөмжийг мэдээллийн лавлах 1919-50 утаснаас авах бүрэн боломжтой боллоо.